За өнөөдрийн мэнд бүгдэд нь Баатарч өвшин дээд бас солилын онл арга зүй багшлахгүй суралцахгүй парадигмын шилжилт гээд энэ номны мөх бид нар бэлдээд суулцаж байна. Энэ ном дээр бол гэж нэгэн олон ойлголт тэр гардаг. Одоо бас солилын тухай, багшийн тухай, хөгжлийн тухай тий. За мөн 4 жилийн 3 сар лөө 4 сард их амгалан сайддаг бид нэр бас уулзч байхад яг энэ боловсрол гэдэг ач яг юу юм бэ? Тэ одоо яг сайн ойлгохдоо тайлбар байна уу гэсэн асуулт асууж байсан. За энэ асуулт нь ч гэсэн хариулт болж болох уу гэж бодоод нэгтгээд тайлбарлая. За хөгжил гэдэг бол хүн юм аа гэдэг тэ. За ингэ тодорхойч болохоор байна тэ. За хөгжил юм дээр гэсэн санагддаг. За нэгэнт хүн юм бол тэ одоо бид нар энэ хүнийг одоо бэлтгэх хэрэгтэй болно тэ. Одоо энэ ухаан жуулах юм одоо ерэн бэлтгэхтэй. За тэгэхэд бол бид нар боловсрол гэдэг ойлголт хэрэг болох нь. За энэ боловсрол гэдэг ойлголтын дотор багш гэдэг ойлголт бол үүсэж бас чухал. За тэгвэл багшийг бас бид нар юу гэж ойлгох вэ? Хэн ойлгох вэ гэдгийг бас гаргаж ирье. За багш гэдэг ойлголт чухам юу юм бэ гэдэг дээр. За үүнийг тайлбарлах бол бас энэ дээр бас хэлсэн байна. За ногоон нар боловсрол гэвчихсэн байна тий. За энэ бол жин багшийн тухай яриа болно. За мөн ээж суралцагчийн тухай яриа болно. За мэдээж энэ цаг хугацаанд явагдаж байгаа. Энэ бол процесс юм байна гэсэн ойлголт яригдана. За энэ ойлголтыг маш хурдан бөгөөд товчхон тий тайлбарлая гэвэл юм жин. За бид нэр ухаан гэдэг ойлголтыг ярих байна. Тэгэхээр өгд идсэн юм ч юм уу, эсвэл өнөөдрийн бидний үеийн ч юм уу тий одоо байгаа үеийн маань гэж бий болгож байгаа ухаан. За энэ ухааны гэж ер нь бол мэдээж олон ухаан байна л да тий. За энэ ухааныг гэж ерөнхийдөө 3 хувааж болох юм болов уу тий. За амьдралын хар ухаан гэж яддаг тий. За хар өнгөр аваад зурсан. За амьдралын хар ухаан. За ийм ойлголт байх юм аа. За энэ ухаанд бол мэдээж олон ухаанууд яригдана. За ерөнхийдөө бол үр удмаа үлдээх, эрүүл, аюулгүй, үнцэнтэй, солио орчинд өсөх гэсэн ойлголтоор энэ ухааныг төсөөлье. За энд бол яж нэг хүний бие гэсэн ойлголт тий. Одоо үйл дамгаална. За ийм за үйл дамгаалнаа. За энд бол яж гэвэл за биеэр хийж мэдрэх аргаар тань мэдж ухааж ойлгох тухай ойлголт нэлээ дамгаалдаг байна. За дараагийн ухаан нь болохоор яж гэгээр ухаан гэсэн байл. Төсөөллөө. За багшийн ном дээр бол liberal art гэдэг ойлголт яригдж байгаа. Гэгээр ухаан гэж багш орчуулсан байгаа. За энд бол яж нь ухаар, итгэл бишлээ, сэтгэлийн гэр гэж хайх тухай ойлголт юм багтсан болов уу? Тэ хүн гэдэг нь сэтгэлийн амт ингээд бас ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ ойлголт бас хүнд бас байдаг бахан. За тэгвэл энэ ойлголтыг бий болоход яж бодох, бэлслэх аргаар тань мэдж ухаарч ойлгох тухай ойлголт яригдана. Тэ бодож бэлсэх хүн өөрөө хэрэгжлэн хийх тухай ойлголт энд дэр ярьдна. За ийм ухаан энэ дотор багтах нь байна. Мэдээж олон ухаан энд байгаа. За дараа нь бол шинжих ухаан. Шинжлэх ухаан гэж хэлээгүй шинжих ухаан гэсэн утгаар тайлбарлалаа. За энд бол яж оюун гэдэг ойлголт мэдээж дамгаалж яригдана. Энэ үйл дамгаалагдана. Оюуны үйл дамгаална гэсэн утгатай. За задал нь шинжлэх, туршилт нотлох, язгуурыг танин мэдэх гэсэн утгаар энэ ойлголтыг тайлбарлаж байгаа юм. За энэ ойлголт маань гэж нэг бол одоо юу арга нь болохоор задлах, англиг шинжлэх арга тань мэдэж ухаарч ойлгох тохиолдолд энд яригдах нэ. За эдгээрийн огцолцол дээр саяны юм дээр үүж мэдрийн танаа ярьдаг тий уур чадвар, төлөвшөл, мэдлэг гэдэг ойлголтууд энд дээр ярьдаг. За огцолцол дээр гэдэг нь бүгдэнд нь хамаатай гэсэн утгаар ярих нэ. За дараагийн ойлголтын тайлбарлахын тулд за нэг тэгшинцтийн проект дээр Декартын когнистийн дээр гэж жижигэн төслөв хийлээ. За X, Y, Z гэж ойлгож болно. За хэзлэхүүн гэж утгаар ойлгоорой. За энд бол гэгээрх ухаан, за босоо тэнглэх болгож авлаа. За энэ тэнглэхийг амьдрах ухаан, шинжих ухаан, тэгээ шинжих ухаан. За энэ ухаануудын хоорондын хамаарлыг гаргах гэж хичээж байгаа юм. Өөрөөр хэл гэгээрх ухаан, амьдрах ухааны хооронд хүн чанар гэдэг ойлголт ярьдах нэ. За энэ хоёрын хоорондын хамаарлыг хүн чанар гэдэг ойлголтоор тайлбарлана гэсэн утгатай. За гэгээрх ухаан, шинжих ухааны хоорондхыг мөн чанар гэдэг ойлголтоор тайлбарлая.
За амьдрах ухаан шинж ухаан 2 онд шинж чанар гэдэг болдог. Өөрөөр хэлбэл хүн чанар, мөн чанар, шинж чанар гэдэг энэ гурван чанарын тухай ойлголтыг гэж байна. За өмнөх үеийн ярьсан амьдрах эгэрэх шинж ухаануудын хоорондын хамаарал хэлбэрээр тайлбарлаж байна. За төшинсийн координатын систем дээр нэг чанж тайлбарлахад байж байна. Нэгэн төвөгтэй учраас за өмнөх байж байна. Хавтгаад төсөлсөн за дугуй координатын систем гэж хэлэх юм уу? Тэ? За олонлог гэж хэлж болохоор гэж байна. Энэ эн дээр тэ төслүүд дээр авчих, загвар дээр авчих. За түрүү чи ярьжсэн зүйл нь амьдрах ухаан, гэгээрх ухаан хоёрын огтлцэл дээр одоо энэ дугуй хоёрын огтлцэл энэ гарч ирнэ. За энийг мэдэрч хүн чанар гэдэг ойлголтоор тайлбарлах нэ. За энд бол мэдээж олон олон ойлголт ярьдаг байх. Жишээлбэл хүний юм ус чуддаг, ёс зүй, хүндлэл, хайр, энэрэл, нэгүүлсэл, уучлал гэх тэ олон олон ойлголт бол гэж энэ дээр бас яригдана. Ярих хэрэгтэй баха. За дараачихын болохоор ийм гэгээрх ухаан гэдэг. За энэ тий. За шинж ухаан хоёрын хооронд огтлцсон энэ хэсэг дээр за энэ тий. Энэ хэсэг дээр гэж байна. Мөн чанарын тухай ойлголт ярих нэ. Энэ хорвоо ертөнц тий. Зөв тогтлол, үсэг шалтгаан, уялдаа холбоо, ертөнцийг үзэх үзэл, философи гэд олон олон ойлголтуудыг гэж байна. Энд бид нэж ярих хэрэгтэй бол. Аа тий. За энэ бол энэ дотор багтдаг зүйл мөн чанарын тухай ойлголт юм болов уу? За дараа нь амьдрах ухаан, шинж ухаан хоёрын хооронд тогтолцоод байгаа энэ хэсгийг болохоор бид нэ шинж чанар гэж судалгаар тайлбарлаа. За энэ маань нэ за бүрдүүлэгч эгэл хийсэн элемент бүдэ зуддаг тий учир утаг шинжлэл гэдэг тий гэсэн ойлтуудыг энд нэлээ яригдах ярьднаа. За тэгэхээр одоо бидний гэж нэ амьдрах ухаан, гэгээрх ухаан, шинж ухаанаас гадна хүн чанар, мөн чанар, шинж чанарын тухай ойлголтыг бид нэж. За энэ эдгээрийн нийлбэр нь гэж нэ бүтээх ухаан сонголт ярих нэ. Тэгэхээр бид нар энэ бүтээх ухаан гэдэг энэ ойлголтод гэж амьдрах ухаан, гэгээрх ухаан, шинж ухаанаас гадна хүн чанар, мөн чанар, шинж чанар тэ гэдэг ойлголт яригдав. Мөн гэж нөгөө яригддаг тэ би сэтгэл, оюун гэдэг ойлголт бас хэм дотор яригдав. А үүнээс гадна гэж төлөвшөл, мэдлэг, ур чадвар гэдэг ойлголт байна гэж энэ тухай яригдав нэ. За, за тэгвэл эдгэр маань тэ хоорондоо хамааралтай байх юм болов тэг юм сайн төлөвшөл гэдэг яриад байгаа нь амьдрах ухаан, гэгээрх ухаан хоёрын хооронд гэж байна. Илүү тий үүсдэг тийм ойлголт. За за энэ гэж ойлгож байна. За мэдлэг бол гэж байна. Энэ гэгээрх ухаан шинж ухаан дээр гэж байна. Үүсдэг тухай ойлголт тий. За энэ бол ур чадвар гэдэг ойлголт нь амьдрах ухаан, шинж ухаан хоёрын хооронд үүсэж байгаа зүйл тий. За за энэ бүгдийн дундаас гэж байна. Бидний бүтээх ухаан гэдэг ойлголт ярьдах юм болоо. За тэгэхээр нөгөө анхны асуусан асуулт гэдэг болсол гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэдэг асуулт тий. Тэгэхээр саний ойлголтуудыг нэгтгэхэд боддвол утга учиртай төгс төгөлдрийг ирж хайх ухаан юм байна гэж бууж байлаа. За дараа нь гэж ирж хайж байгаа зүйл олж болно эсвэл байхгүй гэж болно. Тэгвэл бид тэр гэж утга учиртай төгс төгөлд байхгүй байгаа зүйлийг бий болгож шинээр бий болгох тухай ойлголтын яригдана. За мөн ийм хөгжүүлэх тохиолдолд энд яригдах болоо. За тэгээд утга учиртай төгс төгөлдрийг хадгалах, хамгаалах ухаан бас энд байх шаардлагатай юм байна. За хадгалах, хамгаалах гэхээр нөгөө номс өнөө нь тий одоо тий номын сан гэл тий олон олон ойлголтууд энд багтах байх. За дараа нь утга учиртай төгс төгөлдрийг өгөх, авах, дамжуулах ухаан гэж. За өгөх гэдэг нь багшийн тухай яаж, авах гэдэг нь яхаар яаж вэ? За суралцагч, оюутан тий сурагчийн маань тухай ярьж байна, сурагччийн тухай ярьж болно. За дамжуулах гэдэг нь нөгөө процесс гэж байна. Өөрөөр хэлбэл хичээл гэсэн утгатай. За тэгвэл энийг үүдийн нэгтгэхэд бодоод үзвэл энэ процессыг бодоод үзвэл утга учиртай тий төгс төгөлдрөөр саяын бий болсон төгс төгөлдрөөр утга учиртай төгс төгөлдр хүмүүнийг бүтээх тухай гэж бүтээх ухаан бол гэж байна үү. Энэ бол бидний яриад байгаа оо боловсрол багш гэдэг хүмүүстэй холбоотой суралцагч руугаа ажил чиглэсэн олон олон үйл хийж байгаа тухай ойлголт энэ бол багтх юм болоо гэсэн. За тэгээд энийг цаашаа ингээд бас товчхон тайлбарлах задлаж тайлбарлах гэж байна. Тэгээд ойлголт хэрэгтэй юм болоо гэдэг нэг гурван зүйл салган зурлаа. Өөрөөр хэл нэг ийм хэв шинж дамгаалсан хүмүүс бас байх юм аа. Яг гэдэг бас нэг хүнээр ярилж нэг ийм шинж оо үйл хийдэг бас цаг хугацаа байх. За ийм шинж чанар дамгаалсан бас хүн байх юм тий. За бас ийм хэм шинж дамгаалсан үзэх. За энэ гурийг салгаж аваад одоо яж энэ нэг эдтийн юм дээр нөгөө чихээ тагласан үдэ тагласан амга тагласан гурван одоо сарангчингийн тухай
байдаг даа. Бас философийн тухай ойлголт л да. Тэр гурыг бодож байгаа энд. За эхнээс нь эндээс нь хэлэх үзье л да. За энэ бол нөгөө тий. За харахгүй бас сонсож байгаа ярьж чадна тий. Үүдээ тагалцсан хөвгөл одоо сонгоч гэдэг утгаар бодож байна. За энэ хүн бол амьдрах ухаан хэл шинжийг хадгалж байна. За энэ бол нөгөө төрүүчийн ярьдаг үр өдмө өдөр хэвэл аюулгүй үн цэнтэй соёлын орчинд өсгөх гэдэг энэ дотор багц олон олон ойлголтыг хийх бах. За тэгээд нөгөө зүгээр сонссондоо итгэх шинж нь хамгаална. За тэгээд нөгөө зүгээр тань мэдэх арга нь биеэр хийж мэдэр гаргаа тань мэдэх арга зөнгөлнө. За бие гэдэг бол тээ хийх үйл хамгаалсан. За энэ хүнд бол энэ хүн чанарын ойлголт бол гэж байгаа тээ. За мөн шин чанарын ойлголт бол байгаа. За ямар нэг юм бүтээн бүтээхтэй гэж би дамгаалсан байдаг тий. Бие үүд дамгаалсан байдлаар үүлээ их бүтээх шин чанартай. За тэгээд гэж төлөвшөл ур чадвар бол гэж мэдээж хөгжсөн энэ хоёр нэр учраас за мэдлэг дутаад байдаг. Тэгээ мэдлэг дутаад. За нөгөө төвч хэсгэн дээрээ цагур дээрээ бүгд нь харъя л да. Тий. Тэр энэ хүн гэж энэ хэсэг дутаад байдаг. Шаар болон хоёроос гадна гэж энэ мөн чанар гэж яриад байгаа энэ мэдлэгийн гэж энэ хэсэгт удаад мэдлэг байгаа л да. Ийм хэмжээний мэдлэг бол байгаа. Гэтэ энэ хэсэг гэж мэдлэг нь бутаад байдаг гэсэн үүцтэй шгсэн санаа л энд гарч ирэх гэж байна. За ийм шинжлэлтэй зөв хүмүүс байна гэсэн тий. За энийг бид нэ бодож явах хэрэгтэй гэсэн утгатай. За дараа нөгөө улаан гэдэг нь зурсан дээр шинж ухаан гэж хаалт хэлсэн. За энэ хүмүүс маань гэж байна. Задлын шинжлэх туршид нотлох, нотлож язгуурыг тань мэд гэсэн ерөнхий үүртэй. Ийм шинж мэдээ хүмүүс харсандаа итгэн, за үүнийг ойлгохдоо задлах ангилаг шинж харгаар таньд мэдэх ухаарч ойлгодог. Өөрөөр шинж харгаар ухаарч ойлгодог. Тэ? Тэгээ энэ дээр шинж чанарын тухай ойлголт бүтэн байж болно. Мөн чанарын тухай ойлголт бүтэн байж болно. А нөгөө бидний нөгөө яриад байдаг гэж хүн чанарын тухай бол энд бол дутаад байна тий. За нэгт энэ оюуны өвөл дамгаач хийдэг шин чанартай хэв шинжтэй үүсгэрээс уур чадвар мэдлэг бол мэтэс дамгаалсан байна. А төлөвшөл бол энд дутаад байх жишээ. За түүнийг нөгөө төвч юм дээр энэ дээр хамаарлаа харъя. Одоо цагийн хүн бол энэ улаа гэж утгаараа бодож байгаа тий. Энэ хэсгийг ярьж байгаа шүү дээ. За энэ хүн бүтээн бүтээхтэй гэж энэ оюун ухаан дамгаалсан юм. Гэхдээ энд бол гэж нөгөө төвч юм гэдэг ийм хэсэг гэж бодогдож болно. Дутаад байх магадлалтай ч гэм тий. За ингэж ойлгож замд дээр оруулаа. За дараа нь болохоор энэ 3 дахь хүний хэм шинж чанар энэ үл ээж. За гэгэр ухаан гэсэн ойлголтоор ойлгоно. Тэгвэл энэ ухаан л итгэл үншлээс сэтгэлийн гэр гэрч хайр гэсэн үүл зөвхөн хийх төхөөр сэтгэлээр хийх үүл дамбаас гэсэн утгатай. За энэ л харж байна сонсч байгаа гэдэг ярьдаг уу гэсэн утгатай тий. Амаа тагсан гэдэг нөгөө юм. За энэ бол бодох бэлсгэх харга тань мэдэж ухаарч ойлгох тий. Өөрөөр хэлбэл бодоод олчдаг. Тэ ямар нэгэн учир юу тий юг болоод бодоод олчдаг хэв шинж там гайлсан тий хүн тий. За за энэ хүн бол яаж бодолтой итгэдэг гэсэн утгыг илэрхийлнэ. За нөгөө хүн нь яаж харсандаа итгэн. За ийм шинж мэдээ хүмүүс сонссондоо итгэх шинж нь хамгаална. За тэгээд саяны юм дээр нөгөө ярил энэ хүнд бол яаж мөн чанар байна, хүн чанар байна тий. За гэтэл нөгөө байгаа шин чанар энэ дутагдсан тухай ойлголт тий. Шин чанар. За энэ дээр дахиад очиод харуул тий. Бидний эдгээр гэж энэ шин чанар юм боيو. Энэ хэсэг гэж энэ тэр хүн дутагдсан тухай ойлголт. За өөрөөр хэлбэл энэ шин чанар маань ойл гэж нь өөрөө жоохон материалын шин чанартай, материалын бодит тий. Материал гэсэн утгаар энэ дамгаалсан одоо юу шишин энэ дээр гэдэг. За тэгэхээр энэ хүнд саний оо шар хүнд бол гэж тэр материалын шинчмэр өндөнд дутдаг тий энэ тал дээр гэдэг. Тэгэхээр энд бол ур чадвар гэдэг ойлголт бас дутж явдаг бахан. Тэгэхээр ийм шинчмэр төвөнд ийм хүү зүйл бас дутна юмас нэг гэж байгаа зүйл нь энэ байна гэсэн утгаар ойлгох. За товчхондоо бол тий. За за ингээд гэж байна. Товчхон одоо хурдтай ярих бол одоо энэ хүн зүйлийг хэлчих болох бах. За за дүнлэгтэй хийх гэж оролдъё. За тэгэхээр ер нь бол бид нэг утга учиртай төгс төгөлдөр зүйлийг бүтээх гэж энэ дэр хийдэ тэ энд ирсэн гэсэн утгаар ер нь тэгэхээр бүтээх ухаан гэдэг бол ийм жоохон ухаан юм байна. Энэ бүтээх ухаан гэж байна. Амьдрах ухаан хэрэгтэй, гэрэх ухаан хэрэгтэй, шинжих ухаан хэрэгтэй. Тэ тэгэхээр энэ бүтээх ухаанд тэ энэ ухаануудаас гадна энэ дотор шин зөндөө олон ухаан байгаа шүү дээ. Эндээс гадна одоо уран чанар хэрэгтэй. Хүн чанар, мөн чанар, тэр шин чанар гэдэг ойлголт бол хэрэгтэй байна. Энэ ойлголтуудыг энэ бүтнээр нь шингээх тэ хэрэгтэй байна. Тэ
зөв сайн бүтэн гэдэг ойлголтыг бол энэ дээр ярих хэрэгтэй болно. Тэ. За өнөөс гадна ч нөгөө яддаг гэж байна. Төлөвшөл тэ ур чадвар төлөвшөл мэдлэг гэдэг ойлголт бол гэж энэ дээрээс хэрэгтэй болно. Тэгээ биеийн сэтгэлийн оюуны гэдэг ойлголт бол бас энэ дээрээс давхар ярих хэрэгтэй болно. За тэгвэл энэ бүтээх ухаан гэдэг ойлголтыг гэж байна. Бидний бүтэн хийх юм бол зөв хийх юм бол сайн хийх юм тулд одоо бид хэн хийхтэй гэхээр багш хэрэгтэй болно. За тэгэхээр энийг одоо энэ болохоор энэ бол Б хэсэг бүтээх ухаан гэдэг үндсэн пункц. За амьдрах ухааны А хэсэг, за гэгэр ухааны Г хэсэг, шинж ухааны И хэсэг гэдэг Б А Г иш гэдэг энэ багш гэдэг. Үүнийг багш гэдэг хүн хийх нэ. Тэгэхээр энэ дахиад одоо юу бол энэ боловсрол гэдэг байгаа зүйл багш хүн үнэхээр чухлаа. Энэ багш хүн чинь ирж хайдгийг юм байна, бий болгодгийг юм байна, хөгжүүлдгийг юм байна, хадгалж хамгаалдгийг юм байна, өгч, тэг авах дамжуулах ухааны гэж байна. Тэгэл хийдгийг юм байна, тэг ер нь бол энэ төгсдөг өдр хүмүүнийг бүтээх тохиолдолд гэж багш хүн гэдэг. Тэгэхээр нэгэд төгсдөг өдр тэ утгуучтай хүмүүнийг бидэж чадвал тэр бэлтгэсэн хүн төгсдөг өдр тэ утгуучтай зүйлийг бүтээдэг юм болов тэ хэрвээ дутвал дутна тэ гүйцэтгэл гүйцэт байна л гэсэн санаа гэн. Тэгэхээр бид энэ Монголын боловсролын систем дээр чинь олон тэ багш гэдэг тэ ихэн үндлийг өөр харилцагтай нүрч яв хүмүүс байгаа. Энэ хүмүүс зориулаад бас яж байна. Бид нэр бүтнээр нь зөв сайн бодоод тэ энэ олон зүйлийг хийж чадвал олон ажилт гэж байна. Хийж чадна. Ирээдүйд энэ Монгол улсыг бүтээх хүмүүсийг үүсгэж байна тийм. Зөв сайн бүтэн хийж чадна гэсэн ийм бодолтойгоор за бид энэ слайдыг хийж дуусглаа. За энэ дээрийнх нь нэмэлт болгоод зарим сонсоогүй хүмүүс тийм урд нь нээж байгаа слайдын зарим нэг нь иргэн сануулъя. За тэгэхээр багш гэдэг хүн яг юу хийдэг юм бэ? Ямар үйл хийдэг юм бэ гэхээр сургалт хийдэг, судалгаа хийдэг тийм. Одоо инновацыг юм зохион бүтээдэг тийм. Нийгмийн үйлчлэгийг, мэрэгжлийн үйлчлэгийг хийдэг гэсэн энэхийн таван чиглэлийн салбарын үйл хийдэг хүн. За тэгвэл тийм таван зүйлийг хийж байгаа юм бол энэ хүний гэж байна тий. Одоо нэг талаасаа тийм багшж байгаа багш гэж хэлж болно. Судлаач, судалгаа хийж байгаа судлаач гэж зохион бүтээж байгаа инноватор, нийгэмдээ үйлчлэж байгаа соён гэрүүлж, за мэрэгжлийн үйлчлэгийг үзүүлж байгаа шилдэг мэрэгжлэлтэн гэж хэлж болохоор. Тэгээд цогц одоо тийм хүн. За энэ хүний дотор байж байна. Энэ таван үндэстэй байгаа гэдэг ярьдаг. Тэгээ энэ бол биднийхээ суралцагч маань. За ихтэй сургууль бол оюутнууд маань, ерхий бас бол сөвд маань л гэж энэ бол одоо шагнал маань суралцагч маань гэсэн утгаар гэж ойлгож байна. За энэ хүнийг бид нар гэж суралцагч гэдэг ихэд бол тий энэ бол гэж байна. Сайн мэдлэгтэй, зөв төлөвшөлтэй, өндөр ур чадвартай, ёс зүйд хандлагатай дэлхийн иргэн байх тухай ойлголтыг бид нар энэ томьёолж урд нь слайд дээр хэлжсэн. За бүгдийнх нь дунд үнэ цэнэ байгаа. За нөгөө слайд манд айнт байна. Тий. За тэгвэл энийг бол гэж бид тухайн сургуулийн байгууллага, салбарын нэгжүүд тий. Аа тэгээд энийг бол багш гэсэн ярьлаа. Энэ оюутны суралцагч маань. Тэгээд энэ бол гэж бүгдийнх нь дунд нь байгаа. За энэ дээр илүү тод харагдах байна. Тий. Энд байгаа. Энэ зур таван үндэстэй энэ дотор үл гэж байна. Энэ бүх зүйлүүдийн үнэ цэнэ нь энд дотор. Тэгээд энэ үнэ цэнэг үнцэнтэй байлгахын тулд одоо бид хэрхэн яаж хамтарч ямар нэгэн ойлголтыг бүтэн зөв сайн ойлгож энийг хийх вэ гэдэг дээр яж байна. Олонтойг танд нэгтгэж ярих гэж бид хичээлээ. За баярлалаа.